Holy shit! Хоёлаа зурлахгүй. Үй, чи нам гүцнэ гэж бодож байна уу? Чи гүцэхгүй шүү дээ намайг. Би энэ хамгийн хурдан байх үед. Чи гүцэхгүй. Гүцэхгүй. Чи Чё? Чи томроод байгаа зү? Тэгэхэр л би уралдах гэдэг юм. Энэ ямар? Зай хуралтын уралтын. Юунд уралдах юм? Хойлонт энэ бөмбөг хэрнэн төрүүлж авах вэ? Тгээ үдчихэ. За хэрвээ төрүүлж авсан нь энэ чихрийг өгье. Болж гэнэ үү? Яг уу болж гэнэ. Ямар юм хурдан үт юм бэ? Итэр чи ерс гүөхгүй бах юм. Йоо, итэр чүүд яаж удаан гүт юм бэ? Йоо, бүр тэр цаана. Йоо, нэг жоохон амарчдээм. За, чи ямарч сумдчих юм бэ? Би одоо төрүүлэхэндээ яг очихдаг байна. Би одоо тэмээ! Few moments later. Яа! Уй! Оо! Шоо! Төрүүлсэн байж дээ. Яа наад. Олон хүмүүс үзэж байгаа. Би яг л очихдаг байна. За, Бидний бичлэгийг үзэх нь танд баярлалаа. Subscribe, like дараа мартваа.